За, сайн байцгаана у. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, дед боловсруулалтын онл арга зүй хоёр дахь бүлгийн нөмтэй холбоотой суралцх үйл суралцах нүүх хичээлийг сонгон судалж байгаа. Та бүхэнд баярлаа. Бид хоёр дахь бүлгийн дуусгах шат руугаа орж байна. Энэхүү бүлгэд бид суралцoxyг дэмжих олон тооны онл арга зүй мөн загвар эдгэрийн талар судалж байгаа лээ. За, энэхүү бүлгэд бичигдсэн дараагийн нэг сэдв бол энэ асуумж сурилсан суралцхыг гэдэг ин онлын талаар юм. Англиар бол inquiry based learning гэдэг ойлголт тийм ээ. Тэгэхээр би өнөөдрийн одоо энэ хичээлэрээ энэхүү асууж сурүүлсэн сургалт гэж юу вэ? Энийг ямар тохиолдолд хэрэглэх вэ? Ямар аргаар хэрэглэх вэ тийм ээ? А цаашд өөрийн одоо судалгааны ажлын семинар гэдэг хичээлдээ энэ аргыг хэрхэн хэрэгжүүлж байгаа талаар та бүхэн дуршлага хуалцаар бэлтгэлээ. За асуумжд суурилсан сургалт гэдэг бол уламжлалт одоо бидний сургалтаас бол өөр юм. Нэг үгээр бол а тухайн одоо лекцийг чэжлэх, давтаж унших гэдэг энэ уламжлалт аргаар бус тухайн оюутан өөрийн сурч байгаа хичээл эсвэл судалгааны ажиллаараа тодорхой судалгааны сургалтын асуултыг тодорхойлж тэрхүү асуулт та хайлт ирэл хайгуул хийж тийм ээ тэрхүү асуултын хариултыг олох эрэл хайгуулыг хийж түндэ хариулах гэж оролдож ингэж яддаг ийм сургалтын хэлбэрэ гэж ойлгож байна. Асуумжд суурилсан сургалт бол өөрө цивэр оюутан төвдээ за мөн одоо идэвхтэй сургалтын аргыг хэрэгэлдэг ийм сургалт байгаа. За оюутан бол өөрө тухайн сургалтыг хөвтлж яддаг өөрө тухайн асуултынха хариултыг олохын тулд одоо эрэл хайгуулыг хийдэг судалдаг хорондоо хилэлцдэг, мэтгэлцдэг ийм хэлбрээр сургалт явагддаг. Аа нөгөө талаар багш бол энд зөвлэн туслах, чиглүүлэх, тийм ээ, өдөөх аа ийм үргийг гүйцэтгэдэг. Ийм баага. Тэгэхээр асуулт бодлогын цаана тодорхой хариулт байдаг. Энэ хариултын цаана шин асуулт ахаад гарч ирж байдаг. Инүүгээрээ дахин дахин давтагдаж байдаг ийм онцлогтой гэж ойлгож байна. За тэгвэл энэ асуумжт сурилсан сургалт буюу inquiry based learning гэдэг энэ арга зүйг ашиглахад дараах 5 алхмыг бол давж гарах ёстой байдаг. За нэгдүгüрт бол асуух тийм ээ асуултыг зохиох. Тэгэхээр энэ үед бол оюутан тодорхой асуултыг дэвшүүлж тухайн асуудл мат хэр одоо ач холбогдaltaй асуулт бай тэ энд хариулах боломжтой эсэх талаар а багштайгаа бусад одоо суралцагчтайгаа мэтгэлцэж одоо ярилцаж ин гидэг ийм үе шат байгаа. За энэ дээр бол багш тодорхой чиглэлийг өгч тухайн асуултын хүрээнд оюутныг өдөөж сониуч зангинь нь бол хөдлөгдөг. За хоёр дахь үе шатнд бол асуултынхаа одоо мөн чанарыг хайж олох, гүнзгирүүлнэ судлах. За энэ үед бол оюутан тодорхой судалгаануудыг бий дааж хийгээд мэдээллийг цуглуулад хэрийгэ а боловсруулаад ингээд а анх одоо асуусан асуултаа иргэн харж томьёолдог энэ үе шат бол байгаа. За гуравдугаар үе шат бол томьёолох үе шат тийм ээ. Тэгэхээр нөгөө цуглуулсан мэдлгүүдэе уялдаа холбоог нь илүү нарийн болгоод илүү одоо мэдээлэл эмх зэгцтэй болгоод за багшаасаа зөвлөгөөгөө аваад за ингээд асуултаа наривчлаад За эннийхээ талаар товч тайлан бичдэг ч юм уу, а презентац тийм э, PPT материал бэлддэг ч юм уу. Ингиж яВДАГ. За энэ бол томьёолох үе шат байна. За дөрөвдөөр үе шатанд бол нэгэн өргөн хэмжээний хилэлцүүлгийг ол өрнүүлдэг. Өөрөхио судалсан одоо зүйлээхээ талаар оюутан майн аа ихтгэлээ хилцүүлдэг тийм э. Аа репорто одоо тайлангаа танилцуулдаг. За энэ дээр нь багш нь зөвлөгөө шүүмж өгдөг. Аа нөгөө талаар одо бусад суралцагчдээ багийнхан мэтгэлцдэг ийм хэсэг бол хилцүүлийн үе шат. За энэ дээр бол оюутан ярьж байхдаа тухайн мэдлэгээ илүү баталгаажуулж хийсэн зүйлээ хавчрийг олдог магадгүй алдаагаа олдог ийм үе шат байдаг а. За хамгийн сүүлд бол 5 дугаар үе шат бол санал бодлоо хуваалцах үе шат. Би юун дээр алдав? Энэ асуултын хариултанд би зөв хариулт чадсан хэсгээ эргэн нягтталдаг байгаа тийм ээ. За үүнийхээ эцэсд бол Аха, дараагийн асуул асуултад шилжих үү? Эсвэл энэ асуултаа илүү сайжруулад өөр байдлаар судалгаагаар аа сургалтаа явуулах уу? Тэр асуултаа шинчлэх шаардлагатай хэсгийг энэ тавдугаар үе шатанд аа хийдэг байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар нэгээс тав хүртэл давтагдсан процессын дагуу асуумж цоролсон судалгаа бол явагдаа. За би та бүхэнд өөрийн судалгааны ажлын семинар гэдэг хичээл дээр хэрхэн энэ асуумжд сурсан сургалтыг ашиглаад байгаа талаар товч ойлголтыг өхийг бол хичээ. За ер нь бол энэ хүү зурагт харагдж байгаа шиг ямар ч хүн судалгааны ажлыг хийхэд дараах 3 үе шатыг бол авч гардаг байгаа тийм ээ. За тухайн оюутан ч бай, залуу судлаач ч бай, ирдэмт ч бай. Тэгэхээр эхний үе шат бол одоо нээн илрүүлэх үе шат байдаг. За нээн илрүүлэх үе шатанд судалгааны асуултыг тодорхойлох, судалгааны сэдвийг тодорхойлох за судалгааны ажлынхаа тухайн сэдвийн хүрээнд судлагцсан байдлыг судалдаг байгаа. За ингээд өмнөх онол уттаа холбоогийн одоо гаргаж ойлгох тийм ээ. Энэ үе шат бол ша. нэг илүүлэх үе шат. Нэгсэн доо би юу судлах вэ гэдгээ илрүүлж байгаа үе шат гэж ойлгож болно. За хоёрдугаар үе шатанд оюутнууд маань судалгаачд маань юу хэдэг юм бэ гэхлээр аа ер нь тухайн судалгааны асуултанд яаж хариулах вэ? Ямар арга аргачлал -ар сонгох вэ? Тийм ээ. Ямар стратегиар датагаа боловсруулах вэ, цуглуулах вэ гэдэг ч юм уу. Энийгээ төлөвлөдөг үе шат байна. Ихэнтээ research design гэж хийдэг үе шат. За 3 дугаар үе шат нь бид бүхэн юу хийдэг вэ гэхлээр яг тухайн төлөвлөгөөний дагуу датагаа цуглуулах, туршилттай хийх, боловсруулал нь үрдөнгөө одоо гаргам, тийм ээ. Энийгээ бичвэр хэлбэрөөр оруулах гэдэг ч юм уу. Ийм гурван үе шатыг авдаг байна. Тэгэхээр энэ үе шат болгонд тухайн судлаач тачинь миний хувьд бол миний оо магистр докторын оюутнуудын хувьд үе шат болгонд тодорхой асуултууд гарч ирдэг. Тэгэхээр энэ асуултуудад а асуулт бүр тохирсон тэр а кейсүүд дээр асуумж ид суулсан энэ суралцгын аргыг бол хэрэгэлдэг байгаа. За энийг илүү дэлгэрэнгүй тайлбарлахын тулд дараах одоо зургийг харъцай тийм ээ. За энэ голын цикль хэлбэрийн зураг аарвал Yuren sudlagany ajild tugemil hireglegddeg edem shinjilgee sudlagany ajild hireglegddeg processyig bol zurсан baga. Za sudlagany asuult garagah, sudlagtsan baidliin sudlagaa hiih, tuuvurllalt hiih temee. Za turshil tolovluh himjiltiin parametr songoh gikh miter. Data tsugduulokh bolovsruulokh geed ta bukhan bol harj jaagwa. Тэгэхээр та бүхэн энэ үе шат болгонд ямар асуултууд гарч ирдэг вэ гэдээ бодоод үцэх юм бол жишээ нь одоо юу гэдэг нэ? Би тухайн оюутан би ямар сэдв сонгох вэ гэдэг асуулт хамгийн түрүүнд гарч ирдэ. А эсвэл миний судалгааны асуулт маань тийм ээ research question гэдэг маань яг юу байх юм бэ гэдэг энэ асуулт таа тулгардаг ах ихний үе шатнд жишээ надад үцэгдэв. Тэгэхээр яг энэ үед асуумж сурилсан одоо сурчсан аргыг бол ашиглах хэрэгтэй тухайн оюутнтайгаа ярилцсан. За чи өөрөө юу ер нь судлахыг хүсэж байгаа юм те чамд юу сонирхолтой байдг у гэх мэтэр. За эндээс тухайн оюутны хүсэл эрмэлзэл за мөн цаашад одоо сурах сонирхолтой сэдвйн хүрээнд ч юм у те судалгааны асуултыг тодорхой хэмжээгээр тодорхойлох гэж оролдуулад гэхдээ оюутнаараа тодорхойлох гэж оролдуулад за энэ дээр нь багш зөвлөмж заавра өгөөд за ингээд дараагийн үе шат руу шилжих. За гэтэл дараагийн үе шатнд бол ахад өөр асуудал гарч ирнэ тийм ээ миний энэхоо судалгааны асуултанд хин нэхэн хүн судлаач өмнө нь хариулцсан юм биш үү зэ гэж тийм ээ хин юу хаана хизээ хийчихвэ гэж тэгэхээр энийг хаанаас олох вэ гэдэг ч юм энэ асуултууд урган гарч шин тэгэхээр энэ үед мөн ахаад оюутан бийдан ажиллах шаардлагатай болно багш бол чи эндээс хайгаараа ийм сэдвэр хайгаараа тийм ээ ийм төлхүүрөөр хайгаад ийм материалыг уушаарэ гэдэг чиглэлийг өгн оюутан бол тухайн сэдвээ уншаад а материала бэлдээ мэдээлэлээ цуглууллаад боловсрууллаад ирдэг. За таньхим дээр одоо тийм ээ болж байгаа процесс бол тэрийгэ багштай ярдэг, нэгэндээ ярдэг, хоорондоо сэтгэллэх хаалцсууддаг, а алдаа оноого төлөвлөлдөг, дараагийн шат руу орох булсан эсгэ одоо дүгүндэг байх ч шиг. За ингээд оюутан бол ихэнх үйл ажиллагааг өөрөө сурах, өөрөө судлах энэ процесс зарцуулаад эхэлж байгаа тийм ээ. За ингээд дараагийн үе шат руу ороход би туршилт хийх ёстой мөн үгүй юм уу тийм ээ за датагаа хэрхэн боловсруулах уу гэдэг дараа дараагийн бүх асуултуудад яг саяны процессыг бид семинар хичээлээр, судалгааны семинар хичээлээр давтан явуулах юм шаардлагатай болоод байна. Тэгэхээр энэ үе шат болгонд оюутан өөрөө ажил нь багш чиглүүлнэ. Тэгэхээр багшийн зүгээс анхаарах ёстой зүйл юу вэ гэхээр яаж энэ хүмүүсийг одоо итгэл үнэмшилтэйгээр, мотивацтайгаар тухайн асуултанда хариулах мэдээллийг олж авах, цуглуулах, унших, тэн дээр ажиллах энэ сэдлийг өдөөх вэ гэдэг бол багшийн 1 номрын бодож ах хэвтэй зүйл. За хоёрตхон а танхим дээр тийм ээ яг сургалтын дээр юу явах хэвтэй. Ямар үйл ажиллагаа хийх хэвтэй вэ гэхээр аль болох хооронд нь ярилцуулах, өөрийнх нь санаа бодлыг илүү сонсох, мэтгэлцүүлэх ийм үйл ажиллагаа. За болж өгөл өөрө төр тухайн судалгааны чиглэлээр тараги одоо хичээлээс өмнө тийм э тодорхой мэдээллийг бэлдэж ирж байгаад тэрний дагуу зөвлөгөө өгөх үүрэг бол багшд байх ёстой гэж ойлгож байна. За зарим тохиолдолд магдггүй таны судалгааны ажлын семинар одоо энэ хичээлийг орж байхад таны магдгүй туршлах хөндлөцгүй байж болно. А энэ үед бол та яг тухайн чиглэлийн мэрэгжлийн одоо тухайн судалгааны сэдвйн хүрээнд судалгаа хийж байсан туршлагатай ийм хүнийг бол хичээлдээ магдгүй урьж авчираа 5-10 минут эдгээр ин зөвлөгөөг сонсоод ингээд бас явах бас боломж байдаг. Эндээр бол оюутнуудад нэлээх өрөөгөөчтэй юм сургалт болตก байгаа. За ингээд судалгааны одоо тухайн процессын үе шат тулганд гарж байгаа асуулт бүр дээр оюутан өөрөө ажиллана, багш зөвлөн яг төрөний одоо таван алхамт а самжид суурилсан сургалтын аргыг хэрэглээд яваддаг гэж ойлгож байна. Тэгэхээр хичээлийн төгсгөлд бол юу гарж байна вэ гэхэлэр би юу судлах вэ гэж ихэлсэн оюутан бол өөрөө одоо багыг бий даа гэдэг тийм ээ хамгийн сүүлд нь аа судалгааны ажилла төлөвлөөд хийгээ дуустдаг байх жишээний. Ийм баамаа. Тэгэхээр энийг бол аль болох ахшин төвшний за цөөн оюутантай за би бол тэг өгнөд байгаа цөөн оюутантай ахшин төвшний им магистр докторын сургалтанд энэ асууж суулсан сургалт боيو inquiry based learning ашиглал илүү их үр дүндтэй юм аа гэж ингэж бол а миний хувьд өгсөн байгаа. За анхаарал хандуулсан баярлалаа.